IT Zone компани Green HRM төсөл танилцуулж байна. Говь уцаар компани хувьд бол IT Zone компани хүний нөөцийн гэрийн ERP програмыг ашиглаж эхлээд одоо нэг жил хагас хугацаа болж байна. Програм нэвтрүүлэхээс өмнө хүний нөөцийн менежерүүд тулгамддаг гол асуудал юу байсан гэхээр одоо ялангуяа манайх шиг 1700 хүнтэй том компани хувьд хүний нөөцийн хөдөлмөрийн харилцааны одоо гэрээ тогтоол шийдвэрийг боловсруулах, хянах, одоо дата мэдээлэл статистик бэлтгэхэд маш их хугацаа зарцуулдаг. Механик ажиллагаа их байхаараа тэрийг дагаад алдаа их гардаг, ахин хийдэг. Тэгээ энэ нь эргээд компани одоо өдөр тутмын үйл ажиллагаа удаашрах, шийдвэр гаргалтад сөргөөр нөлөөлдөг байсан. Тэгэхээр програм нэвтэрснээр бол энэ бүх асуудлууд шийдэгдээд одоо хүний нөөцийн менежерүүд маань яг одоо үндсэн ажилдаа сургалт идэвхжүүлэлт, сонгон шалгаруулж байт юм уу, одоо жинхэнэ хүний нөөцийн ажил руу орж ажиллах боломж нь одоо нээгдсэн хамгийн том давуу тал нь байна. IT Zone амжилтыг хүртсэн 20 жил.